сургалтанд ороод юу сурваа гэж бас бодож ирсэн чинь ерөөсөө өглөө одоо босоод нөгөө нэг амаар амаа ингээд нөгөө тосоор зайлах, өглөөний нөгөө детоксыг тогтмол болголоо. Тулуудыг бол одоо бас сайн сурлаа. Тэгээд түр альмын хийсний адилаар нөгөө нэг энэ шашны хэрэглээтэй, энэ бандуу шашны хэрэглээ бол надад ерөөсөй байгаагүй байхгүй. Тэгээд тэднийг ер нь хоолныхоо ер нь үндсэн хэсэг болгож байна. Тэгээ ясны шүлийг бас хаяа бол яг тогны шүлэн дээр чанаа дуугаад идэлсэн л та. Гэтэ ингэж яг юм тогтмол бас хэрэглэдэггүйсэн байхгүй. Тэгэхээр багштаа бол үнэхээр их баярлж байна. Маш их сайн одоо бодож хичээдээ бэлддэг. Тэгээд хүний их гой сайн сонсдог багш маань. Тэгээд байнга хичээл бас ингэж ингэж нөө тогтмол байж чаддаг. Ийм хантай байгаадаа бас их баяртай. Тий. Тэгээд багштай баярлалаа. Ийм гоё ангийнхандаа танилцсандаа бас их баярлалаа.